2000-д коллежид элсэх шалгалтын дараа Бээжин хотын Шижин Шан дүүрэгт амьдардаг 18 настай Чэнжин охин Бээжингийн их сургуульд амжилттай элсэн орчээ. Олон жил шаргуу суралцсны эцэст Чэнжин болон түүний 42 настай ээж Чэн Хаян нар маш их баяртай байна. Үүний дараа хатуу анхаарал хянулт тавьдаг байсан охиноо сургуулийнхантайгаа аяллаар явахыг зөвшөөрсөн байна. Охиноо гадагш явахын өмнө гинтийн нөхцөл байдлаар толгорхой гэдгээс айж маш их анхааруулж байна. Охин нь түүний амьдралд байсан цор ганц хүн болохоор тэр санаа зовхгүй байж чадсангүй. 15 жилийн өмнө Чэн Хаян хуучин нөхрөөсөө нууц амрагийн асуудлаас болж салж охиноо ганцаараа өсгөж. Чэнжин охин бол бие зүв авч явах чадвартай, ухаалаг боловч нийгмийн дунд байх туршлага багтай. Хэдийгээр Чэн Хаян охиныхоо сурах тал дээр санаа зовох шаардлагагүй ч олон нийтийн дунд бие хэрхэн авч явах тал дээр санаа зовсон хэвэрл байсан. Энэ удаад охиноо коллежид элсүүлсэн ээж нь охиныгоо ирээдүйд боловсралтай хань нэжилттэй болж сайн ажил хийж гэрлэн сайхан амьдрах ёстой гэж чин сэтгэлээсээ хүсдэг байсан нь мэдээж. Охин нь 18 настай байсан ч Чэнжин ганцаараа аливаа асуудлыг зохицуулж чаддгүй байлаа. Үүнд мөн ээжийнх нь буруу бий бөгөөд охиндоо хэтэрхий их анхаарч зөвхөн сургалтанд нь түүний бүх хүүхэд насыг зориулж олон нийтээс нэгмөр тусгаарлсан шахуу явдал байна. Одоо тэрээр коллежид элсэж чадсан тул сайн хүнтэй сулгах нь дараагийн санаа зовсон асуудал боллоо. Санаанд оромгүй энэ зугаалгын дараа Чэнжин үнэхээр найз залуутай болжээ. Тэр хүн бол Ян Жуо хэмээх залуу байсан бөгөөд нэлээд царайлагч нэгэн байж Чэнжингийн ярианаас Чэн Хаян тэднийг аялж байхдаа танилцсан гэдгийг мэдв. Ян Жуо өөрийгөө Жунгун Цон хэмээх хотын компьютерийн компанийн менежер гэдгээ охин танилцуулсан. Хэдийгээр тэр их сургуульд төвшин сураагүй ч карьерийн хөгжил сайн нэгэн байж 20 настай байхдаа менежер болох уу гэж Чэн Хаян зүрхэндээ бутналаа. Түүний бүтлгүүцсэн гэрэлтийн туршлага нь түүнийг улам сэжиглэхэд хүргэсэн. Охиныхоо насан туршин аз жаргалын төлөө тэрээр Ян Жоугийн нарийн ширнийг судлахаар шийдэж. Хин ч гэсэн хүргэн бирийнхэн талаар лавлахгүй гэдэг яах вэ? Чэн Хаян залууг охинд нь худал хэлсэн боловсрал нь доогуур карьерийн хэтийн төлөв гэгч нь бүгд зохиомл гэдгийг судалж олж мэдсэн байна. Үнэн дээр Ян Жоу ядуу айлын хүүхэд байсан бөгөөд ахлах сургуулаа төгсөөд арайхан гайгүй ажил олж хийж. Тэрээр найзуудаа компьютер сулгахад нь үй үй тусалдаг байсан бөгөөд эцэг эхэн түүнийг дэмжихийн тулд хаа сайгүй ажиллаж байсан гэдэг. Чэн Хаян энэ боловсролгүй хөргөнийг үл тоомсорлож амралтын өдрө охиноо гэртээ ирэхэд нь босон нөхцөл байдлын талаар ярьж. Үүнээс болж охин маань Ян Жоугаас сална гэж бодсон ч Чэнжин Ян Жоутай гүнзгий холбоотой болсон байсныг мэдсэнгүй. Хэдийгээр Чэн Хаян өөрийн туршлагаа ашиглан хайр дурлал гэрлэлтийн бодит байдлыг зааж сургасан ч Чэнжин ирээдүйн Ян Жоуг сажиж чадна гэж бодож байна. Цөхрөнгөө барсан Чэн Хаян охиноо найз залуугаа орхих санаачлаг гаргана гэж найдаж Ян Жоуг олов. Ян Жоуд яаж хандвал дээрвэ? Энэ үд Чэн Хаян бухимдаж бас сандарч байв. Найзуудтайгаа ярилцсан эсвэл тэрээр гоо сайхны залиар Ян Жоуг буулгаж авах арга бодож олжээ. Тэрээр Ян Жоуг уруу татах эмгтэйг хайж эхлэв. Хэрвээ Ян Жоу бие барьж дийлэхгүй бол Чэнжин охин түнд урам хугарах нь гарцаагүй. Тэр үнийг бодох тусам хэрэгжих боломжтой мэт санагдсан ч хинч туслахыг хүссэнгүй. Ян Жоу болон түүний охин хоорондоо улам бүр дотносж байгааг ээж нь харж байлаа. Тэрч байтугай Ян Жоу охинтой намт цагийг өнгөрөхөөр гэрт нь хүртэл ирэх болжээ. Чэн Хаян маш их уртаа байсан ч охинтойгоо муудалцахын тулд хайхрамжгүй дүрүсэхээс өөр аргагүй болсон байна. Удаан хугацааны турш бухимдсны цэцтэрээр үнэхээр инээдтэй санаа бодож олжээ. Тэр нь хүргэний өөрө өргөтөж тэднийг салгах санаа байлаа. Үүний дараа Чэн Хаян ирээдүйн хөргөн Ян Жоуд хайхрамжгүй хандсан хандлага өөрчлөн дотн зөөлөн хандах болов. 2002 оны 8-р сарын 1-р өдөр Ян Жоу хүү Чэнжинтэй уулзахаар ирсэн боловч Чэнжин гэртэ байсангүй. Харин хүү хүлээж байсан зүйл бол арх дарс, хоол унд бэлдсэн ширээ болон ирээдүйн хадам их Чэн Хаян байна. Арх бол юу ч хийлгэж мэдэх шидэд бас хорт ундаа билээ. Чэн Хаяны санаатай уруу таталтанд Ян Жоу хүү эцэст нь бүдэрч. Маргааш өглөө хүү тэдний цэрэд тэрээр Чэнжин өмнө гимшиж байгаагаа мэдэрч гэрээс нь зүхтэн одлоо. Чэнжин гэртээ босож ирэхэд Ян Жоу гэрт нь хоноод явсныг олж мэдв.
охин зүн савингаараа Янжог өөр эмгтээтэй буюу ээжт нь хонсон гэдгийг сэжиглэж. Харин Чэн хаян охиноо чичрэн зогсхийг хараад Янжо өдөр очин охиныг минь орхихгүй бол чамайг намайг хүчинцэн гэж мэдүүлэх болно гэж сүрдүүлжээ. Залуу Чинжин алдахыг хүсээгүй ч шоронд орохыг бас хүссэнгүй. Цөхрөнгөө барсан тэрээр Чинжинээс салахыг зөвшөөр. Үнэн хэрэгтээ Янжо Чин хаян хоёрын харилцаа уламжлалт ёс суртахныг зөрчиж байгаа ч эрүүгийн гэмт хэргийн төвшөнд биш юм. Бүгд найрамдах хятад ард улсын эрүүгийн хууль зааснаар хүчингийн гэмт хэрэг гэдэг нь гэмт хэрэг үйлсийн этгээд нь хятадын эрүүгийн хуулийн холбогдох заалтыг зөрчиж, хохирогчийн хүсэл зоригийг зөрчин үйлдэгцэн тохиолдлыг хилдэг. Үүнд хүчирхийлэл, занл хийлэл, гэмтэл учруулах, хохирогчийг бэлгийн харилцаанд оруулах бусад арга замаар гэмт хэрэг үйлдэхийг оролдог. Энэ явдлын дараа охноо цэнхрүүлэн түүнд Янж Ог согтуу ирэн босромог ааш гаргасан гэж хэлсэн бөгөөд арайч нэг оронд орсон гэдгээ хэлсэн. Ээж нь энэ даруй түүнийг өөрийн таньдаг найзын хүүтэй танилцуулсан байна. Гэвч энэ засвар Янжо Чинжин горхих дургүй хэвээр байсан бөгөөд өршөөл гуйхаар хэд хэдэн удаа очиж. Гэвч ээжийнх нь бас нэг нууц байсан нь энэ хэрэг явдлууд гарсны дараач Янжоотай хэд хэдэн удаа уулзаж харилцаанд орж. Ингэх явцдаа залууг цогцсны дараа босромог байдалтай байгаа хэд хэдэн зургийг дарсан байсан бөгөөд үүгээрээ хүүг занл хийлнэ гэж тооцолж. 2003 оны 2-р сарын 20-нд Янжо архиуж Чинжин гизгүй байхад дахин Чэн Хаян дээр ирв. Чэн Хаян залуугаас аль хэдийн уйдсан байлаа. Харин залуу цогцсныхаа дараа одоо ч охинтой нийлмээр байгаагаа хэлв. Харин Чэн Хаян өнөх зургуудыг үзүүлж түүнийг цагдаад өгнө гэж хэлв. Харин залуу маш их айж бас уурлан улмаар тэр Чэн Хаяныг хөвдөж байхад дэрээр толгой дээр нь хүчтэй дарчээ. Тэрээр Чэн Хаяныг тэмцэлтгээ болох хүртэл дарсаар л байв. Гинэт юу хийснээ ухаарч сандарсандаа цогцсыг тэр даруй зөөж Яндын голын дэргэд болох нь тэр. Янжо энэ үйл явдлыг хитрхийн сай цэвэрхэн зөвхүүлж чадсан. Чинжин хүртэл ээжигээ гэрээсээ ажиллаар гарсан гэж бодож байсан бөгөөд эргэж ирэлгүй хоёр хоногт нь цагдаад анх мэдүүлсэн байдаг. Ингэж удтал түүнийг олж чадлгүй ор сураггүй алгуулсан хүнээр бүртгэжээ. Харин хожим 2007 оны 6-р сард Янжогийн нэг найз хулгай хэрэгээр баривчлагдчихэ. Гимжсэндээ мөн ямар нэгэн гавь олохын тулд ирээдүйн хатан мэжээгээ Янжоу архиуж байгаад хөнөөс ингэж сонссноо цагдаад мэдүүлж улмаар Янжоугч барьвчилжээ. Хэргийн мөрдөх явц тэмж төвөгтэй байсангүй Янжоу Чэ Хаяныг алж түүний цогцсыг устгаж санаатай алах гэмт хэргийг үлдчихэ. Бүгд найрамдах хятад ард улсын эрүүгийн хуулийн 232-р зүйлд зааснаар хүний амнаас нэг санаатайгаар хөнөөсөн бол цаазаар авах, эсвэл бүх насаар нь хорих, зарим нөхцөл байдлаас шалтгаалж 10-аас дээш жил тодорхой хугацаагаар орох. Хэрвээ нөхцөл байдал хүндэвтэр бол 3-аас доошгүй жил, 10 жилээс дээшгүй хугацаагаар хорч дараа нь цаазлах зэрэг ялтай байдаг. Залууг эмэгтэйг алж, цогцсыг нь болсон нь баттай нотлох баримтуудаар тогтоогдов. Хятадын хуулийн дагуу хүнийг санаатайлах гэмт хэрэг нь хүнд гэмт хэрэг бөгөөд ялыг ихэвчлэн бүх насаар нь хорих, эсвэл цаазаар авах ялыг авч үздэг. Янжоу гэхдээ жирийн алуурчдаас ялгаатай. Түүнийг баривчлан авчирхад залуухан Янжоугийн толгойн үс нь аль хэдийнэ буралцсан байлаа. Байцаалтын дараа тэрээр хэрэгэ үнээр нөлөөж гимшиж байгаагаа ч хэлв. 2008 оны 12-р сарын 23-ны өдөр Бээжин хотын 1-р дунд шатны шүүх түүний гэмт хэргийн сэтэл, арга хэрэгсэл, нөхцөл байдал, үр дагавар, гэмт хэргийн субъектив байдлыг иж бүрнээр нь авч үзсэн үндсэндээр 2008 оны 12-р сарын 23-ны өдөр Янжоуд хүнийг санаатайгаар хөнөөсөн хэрэгээр цаазаар авах ялгарч 2 жилийн ойрох ялаар шитгэжээ. Чинжин охин ээжиг нь хөнөөсөн этгээд нь түүний хуучин найз залуу гэдгийг мэдээд харамсахын аргагүй байлаа. Чинжин охин ээжиг нь хөнөөсөн этгээд нь түүний хуучин найз залуу гэдгийг мэдээд харамсахгүй байх нь аргагүй байлаа. Тэр ээжийнхээ юу хийснэг бүрэн ойлгохгүй байсан ч эцэст нь ээж нь өөрийг нь хамгийн их харилдаг хүн байсан гэдгийг ойлгосон. Зүгээр л энэ харин инээдтэй арга хэрэглэж, инээдтэй ч гэмээр эмгэнэлт явдалд хүргэжээ. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин, subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцгаая.